Өглөө нэг л хачин хийж сэрэгээгүй. Тэр басан учир намайг нэг нь хоргож байна. Үлэн одоо болим мэн чин өөр юм бодож байна. No higher, fucking fire. Юм үтэхэд бэлэн бас дуду аям. Юу болоод байгаа юм бэ? Фокус чамдар тусан ягаад вэ? Чадгүй бүгд тогтсон цэвэр агааргүй утаан дарахгүй утаан байгаад байвал ухаан мэдрэл харанхуу инстаграм ухад юу ч гарч ирсэнгүү энүүгээр дүрэн бич сэрэд үгүй нохло од солохгүй ч энийг хийгээгүй өглөө нэг л хачиг хийж сэрэгээгүй инстаграм ухад юу ч гарч ирсэнгүү энүүгээр дүрэн бич сэрэд үгүй хутла од болохгүй ч энийг хийгээгүй өглөө нэг л хачиг хийж сэрэгээгүй Everyday байсан type of mood No stress байсан bitch I could Himbe, himbe, himbe cheat Эргэж буцан монгол тань жо пэн Yeah, бүдэг гэрэл бүгч мөрөн дайчгүй Бүдэл чай залху сугаа дэвэл хийн чама тэгчгүй Байцгүй биста болохоор намайг тагнэчгүй Тагнэчгүй зүрч намар биш бүдэг зүүд Fuck you, be like Syria No sleep band Maria Өдр болон эрэг энергиар Ухтаж байна би бол шинүүе